Говьалтай аймгийн шилдэг оюутныг дэмжих Good Students тэтгэлэгт хөтөлбөр 7 дахь жилдээ зарлагдлаа. Оюутан таны шаардлага хангасан материалыг Алтай хотод Зэрэглээт Алтай Кабелийн телевизийн байранд 9-р сарын 10-наас 10-р сарын 10-ны 18 цаг хүртэл. Улаанбаатар хотод 9-р сарын 10-наас 10-р сарын 12-ны 18 цаг хүртэл өдөр бүр хүлээн авна. Ерөнхий ивент тэтгэгч Улс их хурлын гишүүн Цэдвийн Даштарч. Ерөнхий зохион байгуулагч Алтайн хөгжил 21-р зуун төрийн бас байгууллага. Хамтран зохион байгуулагч Говьалтай аймгийн боловсрол соёлын газар. Дэлгэрэнгүй мэдээллийг VIP 76 C-ийн цахим хуудаснаас болон Алтайн хөгжил сониноос авна уу? Лавлах хутас 86-53 52-53. Ойлгомжтой амжилт хүсье.